хамт өдөр бүр дэлбэлсэн эрхэмсэг зуны мэндийг хүндэтгэнгээрэй. Хүндтгэлийн нэг хэлбэр бол маргаангийн хувцаслалт. Талан тосох төрх байдал маань бидний тэр өдрийн үйлс бүтээмж, өөртөө итгэх итгэл, өөдрөг сэтгэлгээ, цаашлаад ажил амьдралын амжилтанд нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл бид хувцаслалтаар дамжуулан эхлээд өөрийгөө хүндэтгэж, цаашлаад хэлэх үг, хийх үйлдэл, төрх байдлаа нэгтгэснээр бусдыг хүндэтгэх том соёлыг бүрдүүлдэг юм. Үүндэл хувцаар нь нүгтэж, ухаанаар нүдхийн утга оршино. Юуны өмнө зах зээлийн хууль гэж юу болох? Оршин тогтнох өрсөлдөх чадвартай байх тухай бодож үзье. Альва зүйл оршин тогтнохын тулд өрсөлдөх чадвар болон өөрийн давуу талыг бий болгох нь юунаас илүү чухал. Тухайн зүйл оршин тогтнож хүч чадалтай байх нь байгалийн шалгарал буюу дасан зохицох, ховсон өөрчлөгдөх чадвараас хамаардаг. Энэ бүхэн дээр суйрлаж бусад дагалдах хүчин зүйл хөгжиж нэгээ нөхцөлдүүлж байдаг байх. Монгол улс хөгжиж зах зээлийн нийгэм хөгжихийн хэрээр бизнесийн орчин бас даган хурдцтай хөгжиж байна. Үүний зэрэгцээ сүүлийн үед шудраг өрсөлдөөний газрын үүрэг роль бас нэмэгдэж байгаа бололтой. Шөрч жоп дэлгүүр маань бол ер нь бол эрчүүдийн ээж бүрдэл хувцсыг бол хамгийн анх Монголдо борлуулж одоо коллекшн дэлгүүрээр бол нээсэн гэж бид хувьдаа үздэг. Энэ бүхнээс чухал нь юу вэ гэвэл тухайн бүтээгдэхүүний үн ямар байхаас шалтгаалж түүний чанар, сэтгэл ханамж гэх мэтийн зүйл бий болдог. Мэдээж хүн бүр хямд үнээр чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг худалдан авах хүсэлтэй байдаг. Энэ бол хамгийн чухал хүчин зүйл буюу өрсөлдөх чадварын илрэл болдог. Манай Монголын онцлог гэвэл дотоодын үйлдвэрлэл үндсэндээ маш бага, өрсөлдөх чадвар маш муу гэдэгтээ ихэнх хүмүүс санал нэгдэх байхаа. 2000-ад оны ихэнх үеэс бол манайх Shirt Shop гэж зөвхөн данц замц борлуулдаг байсан бол тэрийг өргөтгөөд Shirt Men's Collection Shop болж одоо эрчүүдийн бүхэл төрлийн бүрэн хэрэглээг хангах хэмжээний хувцас бараа бүтээгдэхүүнийг бол Монголын зах зээл дээр бол нийлүүлж эхэлсэн байдаг юм аа. Иймд ихэнх өргөн хэрэглээний бараа импортоор орж ирэхээс өөр аргагүй болдог. Импортоор орж ирж буй барааны үнийн хувьд тээврийн зардал цаг хугацаа ихээхэн нөлөөлөх ба гайл татварын зардлаас хамаарна. Мөн үүн дээр эцсийн цэг дээрх маркетингийн зардал, банкны хүү түрээсийн зардал нөлөөлдөг. Манай нөхцөлд зах зээл маш бага тул бөөний худалдаа гэсэн ойлголт өргөн хэрэглээний барааны хувьд бараг байхгүй. Энэ нь барааны үнийг өсгөх гол шалтгаан болдог. Монголын цаг агаар бол их эрс тэрс байдаг. Дөрвөн үйлрэлтэй. Өвөлдөө бол маш хөдөн, зундаа бол маш халуун. За хавар намартай бол шороо салхи шуураад нэг бол бороо ороод. Тэгэхээр одоо чанартай хувцсыг бол одоо Монголын зах зээл, Монголын хэрэглэгч нарт одоо энэ дөрвөн үйлрлийн эрс тэрс одоо энэ хатуу ширүүн байдлыг одоо чанартай тийм бараа бүтээгдэхүүнийг бол Монголын хэрэглэгч нарт нийлүүлэх шаардлагатай байдаг. Энэ утгаар бол манайх бол S Outlet дэлгүүрийг 2010 оны 2 сарын 25-ны өдөр брэнд усны бөөний худалдааны дэлгүүр гэдэг нэртэйгээр тийм одоо бөөний худалдаа эрхлэх болон жижиглэнгийн үнээр Монголын хэрэглэгч нартаа түгээх зорилготойгоор бол дэлгүүрээр бол нээсэн байдаг юм аа. Сүүлийн үед манад олон сайхан дэлгүүр үйлчилгээний төвүүд шинээр нэмэгдэж байгаа боловч тэдгээр тав тогтоо худалдааны төвөөр үйлчлүүлэхийн тулд заавал өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг авахаас өөр зам байхгүй. Энэ нь тухайн үйлчилгээний төвийн өртөг өндөр, зардал өндөр, түрээсийн төлбөр, цаашлбал банкны хүү зэрэгтэй холбоотой. Тухайн барааны эцсийн үнэнд хүссэн хүсээгүй нөлөөлдөг. Энэ нь хэн бүхэнд ойлгомжтой. Гэхдээ цаас хэдий нэмгэж чичгээс нааш цоорохгүй гэдэг шиг хүн бүр үүнийг хэлэхээс нааш их анзаардаггүй. Shirt Men's Collection Shop дэлгүүрийн маань үндсэн одоо бодлого агуулга гэх юм бол бодлого агуулга нь бол маш чанартай эдлгээтэй бараа бүтээгдэхүүнийг боломжит хямд үнээр одоо хэрэглэгч та бүхэнд хүргэх нийлүүлэх одоо зорилготойгоор бид үйл ажиллагаа явуулж байгаа. Урд хөршийн шахагдсан барааг эдэлдэг цаг нэгэн төнгөрчээ. Монгол залуус бид өөрийнхөө өөр донж маягийг илтгэж чадахгүй загварлаг имижээр орчин үйтсэн. Эд эзнээ танина гэдэг шиг бид дэлхийд алдартай брэндүүдийн хувцас эдэллээр хойж шинэ Монголын оюунлаг, авьяаслаг, загварлаг имижийг бүрдүүлсэн. Гагцгүй энэ үйлсэд Shirt Men's Collection Shop-ийн 15 жилийн турш хамтран зүтгэсээр ирсэн нь талархав штэ. Үүн дээр нэгт манай худалдаачид тухайн барааг худалдан авахдаа өөрийн зах зээлд тааруулж бага хэмжээгээр авдаг нь үн өсөх, олон удаа явах цаг алдаг гэх мэт зардлыг өсгөдөг. 2. Мөн завсрын буюу зуучлагчид, орчуулагчид оролцож байгаа болохоор зардал нэмэгддэг. 3. Шууд үйлдвэрлэгчтэй тэр бүр худалдан авалт хийж чадахгүй тохиолдолд үн өсөх чанарын хувьд баталгаа муу байх улмаар тухайн бараа бүрт барааны чанар адилгүй байх, хууртагдах явдал их байдаг.
Энэ нь урт хугацааны гэрээ хийгдээгүй. Тухай бүрийн харилцан ойлголцол итгэлцэл байхгүй зэрэг нь нэг удаагийн худалдааны явцад элбэг тохиолддог. Ер нь худалдсан барааг буцаахгүй гэдэг нь үүнтэй холбоотой байдаг. 4. Манай нөхцөлд хүн бүр хүссэн зүйлээ хийж давуу тал байдаг ч туршлага урт хугацаанд оршин тогтнох гэдэг нь хамгийн их өрсөлдөөнийг шаардаж байдаг. Монголчуудын хувьд дурын хүн Бээжин орох бол 2 цагийн л ажил байх. Хувьдаа хувцс худалдаж авах гэж өөрсдөө явж очиод л авчих. Тийм л амархан зүйл. Гэхдээ энэ тухайн үед сонголттой хямд санагдаж байгаа боловч үүнээс илүү боломжийг Монголдо бүрдүүлэх нь хамгийн чухал бидний гол зорилго юм. 5. Эсвэл албан ёсны борлуулагч болох нь тухайн барааны хувьд давуу талыг бий болгох боловч дэлхийд танигдсан брэнд бараа өндөр үнэтэй болох ба манайх шиг жижиг зах зээлд худалдан авах чадвар бага хэрэглэгч нарт нэгнийгээ таних зэрэг байдалд нь худалдаанд муугар нөлөөлдөг. Эдийн засаг тэмч чадах биш жижиг зах зээлийн хувьд брэнд бараад зарах нь тэмч тохиромжтой биш бөгөөд алдагдах олон эрсдэл их байдаг. 6. Нэгэнт манайх шиг зах зээлд хямд өртөгтэй чанартай бараа бүтээгдэхүүнийг нийлүүлнэ гэдэг бол үнэхээр хүнд хэцүү. Бүхий л зардлаа хамгийн бага байхаар тооцох хэрэгтэй. Үнэн дээр дурын хүн гадагшаа гарч болдог. Хүн бүр бизнес хийдэг улсын хувьд жижиг зах зээл хамгийн хүнд байдаг. Бид энэхүү зах зээлд өөрсдийн хүч олон жилийн туршлага дээр суйрлан хамгийн зардал багтаагаар хэрэглэгчтэй бараа бүтээгдэхүүнийг хүргэхээр хичээн ажиллаж байна. Маш олон жилийн өмнөөс ер нь ордог байсан, үйлчлүүлдэг байсан. Эсмен шопинг залуучуудаа тэрхүү дэлгүүрээс би орж үйлчлүүлдэг юм аа. Манай залуучуудын шинэ үеийн сонголт бол мэдээж дэлхийн брендийг өнөөдөр өөрийнхөө энэ амьдарч байгаа нийгэмд бас эдэлж хэрэглэхийг хүсэж байгаа. Тэр утгаараа ч гэсэн би дэлхийн брендтэй хүл нийлүүлээ авахыг хүсдэг. Өнөөдөр S Outlets дэлгүүрээр би бол байнга үйлчлүүлдэг ингээд та бүхнийг ч гэсэн S Outlets дэлгүүртэй хамт байгаарай гэж хүсэж байна. Бид их их бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэгч нараас шууд нийлүүлдэг бөгөөд зах зээлийн үнээс 2-3 дахин хямдаар худалдаадаг. Үүнд л Outlet дэлгүүрийн онцлог байгаа. Гоё хувцас оруулж ирдэг, маш олон гоё брэндүүдийг оруулж ирдэг дэлгүүрүүд байдаг. За би бол тэрний нэг болох S Outlets буюу за Shared Men's Collection-аас бас хувцсыг бол байнга сонгож авдаг. Үргэлжил хамтарч ажиллаж байдаг. За тэгэл уцаар яриад за би ийм клипэн тоглохоор боллоо, ийм реклам тоглохоор боллоо шүү. За ийм кинонд орох гэсэн юм а. Миний нэг кинонд өмсөх хувцас бол 8 төрлийн хувцас байгаа. Ямар үг гэхээр нэг доороос тэр бүх хувцсыг авч болдог. Тэргээрэл би S Outlets за Shared Men's Collection-уудтайгаа хамтарч ажиллах дуртай. Хэдийгээр бидэнд давуу тал байгаа боловч дутагдaltaй зүйл хүндрэл их байдаг. Магадгүй зарим бараа цөөн ирэх, резюмер байхгүй сонголт муу байх зэрэг юм. Гэвч үнийн хувьд хямд чанартай байх нь хамгийн чухал давуу тал юм. Манай дэлгүүрийн гол зорилго бол хүмүүст одоо тийм борлуулалт хийх гэдэгтэй гол юм биш. Хамгийн чухал баримталтай юм бол маш гоё хүнийг цэгцтэй цэмцгэр маш гоё имижтэй хувцлаад гарах бол энэ манай дэлгүүрийн гол зорилго байдаг юм аа. Жишээ нь манай зарагдаж байгаа нэг цүнх хуурамч юм уу жинхэнэ биш байна гэвэл 100% төлбөрийг буцаан олох бөгөөд бид үүгээр жинхэнэ оригинал болохыг батлаж байгаа гэдгээ албан ёсоор хэрэглэгч нартаа мэдэгдэж байна. Манайхаар орж ирээд үйлчлүүлээд гарчаа манайхыг зориод очиж байгаа хүмүүс бол сэтгэл ханамжтайгаар одоо кассан дээр бараа бүтээгдэхүүнээ бичүүлээд баярлаа гэж гарч явж байгаа. Баярлаа гэдэг үг маань бол одоо бидний одоо бас нэг хичээл зүтгэл хэр хэмжээнд одоо хүмүүст хөрж өгнө гэдэг нь яг энэ эцсийн байдлаар бол бидэнд харагддаг. Тэгээд залуучуудаа өөртөө ихтэй өөртөө өөрийнхөө ажлыг бүтээ гэвэл тийм ээ хамгийн гоё хувцлалтыг сонгох хэрэгтэй. Хамгийн чанартай зүйлийг хэрэглэх хэрэгтэй. Тэгвэл таны ажил тэр даруйдаа 2 дахин хурдан бүтэх болно. Маш олон найз нөхдүүдтэй болно. Таныг хамгийн түрүүнд хувцлалтаас чинь хүн өгтөн. Дараа нь таны оюун ухаан, таны дараа ярих ур чадвараас таны ажил, амьдрал цэцэглэх болно. Тийм учраас залуучууд, ирчүүд ялангуяа гайхалтай хувцлалтыг сонгож явах хэрэгтэй. Хамгийн гол нь би хийсэн тийм ээ. Өөртөө таарсан арзмарын, өөртөө таарсан өнгийн за тэгээ өөрийг чинь илэрхийлэх тэр гайхалтай. Одоо тэр бол бас л урлагийн бүтээл байхгүй хувцас бол. Тэгээ тэр хувцас тэр гайхалтай урлагийн бүтээлийг та өөрийн биеэр дамжуулж илэрхийлэх болно. Тэгэхээр та хамгийн гоё хувцсыг сонгох хэрэгтэй. Энэ хувцсууд хаана нэг дор байна? Мэдээж S Outlets Shared Men's Collection. Өглөө бүр инээн цэглэлээр өдөр бүр холч ухаанаар харин хорон мөч бүрт зорилго тэмүүлэлээр хувцас. Өнөөдөр Игэлжирийн энгийн нэг өдөр байлаач. Өөрийгөө бас амьдралыг хүндэтгэж Shared Men's Collection shop-тай хамт өдөр бүр сайханд тэмүүлцгээе залуусаа.